За би давхардуулахгүй нэг эдэн зүйл хэлээд ирхий асууад ирхий. За эхний ээлжинд бол та бүхэн маань ингээд тоолоо хийсэн юм байна. Нийт 62,000 хотог тоолсон юм байна. За нийт хашаа 249,800 тоолсон юм байна. Тэгэхээр зэрэг энэ чанар байдалд нь та нар үнэлгээ хийх үү? Зүгээр одоо байгагийн л тоолоод дүнгийн гаргацсан байна уу гэж. Хэдэн одоо баталгаатай одоо суурин ийм дэд үдсийн хашаароо хийсэн юм байна. Блок хашаанд юм байна, тоосхон хашаанд юм байна. За бүр найдвартай дүнзэн гэдэг юм эсвэл одоо шпалаар хийсэн ийм хашаароо ямар байна. Ерөнхийдөө бол энэ малчтынхаа амьдралын чанар байдалд ерөн дүгнэлт хийж үзүү. Гэр орон сууц нь одоо ямар хувь байдалтай байх юм. Энэ үүдлийнхээ ах ус соёлд нийцсэн шин шийдэл санаа олсон юм байх юм уу, байхгүй юм уу гэх мэтлэнгэр. За цаашлахан бол малтай холбоотой асуудал мэдээж яригдэн малын чанар үйлдвэр өгсөн эрүүл мэндийнх нь асуудал. Одоо энэ ковидтай холбоотойгоор малын гоцолд урт өвчнийг бол хайхархаа болилоо л да. Энэ тэндгүүл одоо аймагуудад шүлхээ гарсан, ийм гоцолд урт өвчин гарсан гэл ингээд байна. Энэ талаас нь та нар одоо үзсэн ийм зүйл байна уу гэж. Нөгөө талд нь одоо малчдын амжиргаанаас алгадаг нэг аюул бол мал авлагалах гэмтрэхтэй холбоотой асуудал байдаг. Энд тодорхой хэмжээний одоо өөрчлөлт орулсан эрүүгийн хуулинд бид бас тодорхой зүйл заалт оруулсан. За хөдөө орон нутгад явж байхад бол нааштай өөрчлөлтүүд гарсан гэж байгаа. Гэхдээ л энэ одоо тасрахгүй. Энэ орон нутгийн цагдаагийн байгууллага, хуулийн байгууллагууд энэ дээр одоо анхаарч байна. Ер нь одоо хөдөө ажиллаж байгаа цагдаагийн нөхцөлчүүд бол явхаа байсан юм байлээ шүү дээ. Сум төвдөр суужил байдаг. Тэгэл моцикл машинтай хэдэн хүнийг эргүүлдэл. Тэгэл нөгөө зөрчлийн хуулиар торгуул чиргэлээ тавиал. Тэгээд дулаан сумын төвдөр байж идэг ийм л болсон юм байна. За энэ юм нэг зүйлийг та нар үзүү гэж. За хоёр дугаар нэг юм нь бол энэ хөдөө аж ахуйтай холбоотой, хөдөө аж ахуй яамтай холбоотой. Бид улсын хурлаар хөдөлж байгаад Монгол мал малчтын талаар төрөөс баримтлах бодлогоо хоёр том хөтөлбөрийн бид баталж гаргасан. Энд одоо үнэлт өгсөн, мониторинг судалгаа хийсэн ийм зүйл одоо байдгүйгүй юу. Үүний зэрэгцээгээр бид 12-аас 16 оны улсын хурлын бүрэн эрхийн хугацаанд улсын хурл дээр санаачлал гаргаад нутгаа зэрэг гэдэг ийм хөтөлбөр санаачлал гаргасан. Энэ нэлийн одоо урагштай дэмжлэгтэй явж байгаа. Гэхдээ бодит үр дүн хараахан одоо өөртөө юм гарахгүй байгаад байна. Тухайн үед дэмжлэг аваад бүр их хурлын дараа чиглэл өргөжсэн хөдөө аж ахуй яамд. Энэ ажлыг бодит хөрсөн дээр нь боолох хэрэгтэй. Манай их хурлын гишүүн Идэрүүт аймгийн засгийн дарагаар ажиллаж байхдаа энэ ажлыг эхлүүлээд энэ төвлөрлийг сааруулах, ажлын байрыг бий болгохт нэмэгдүүлэхтэй холбоотойгоор малчд тослох малчин энэ тодорхой хөтөлбөрийг хэрэгжүүлээ үр дүнд орч. Сая их хурлын дарганы хэлээд орхиж байгаа тэр аравтын одоо тогтолцоо. Монголчуудын хүчрэх хүнөө их гүрнээс өсүүлээд ихэвчлэн гүрний үеийн хүчрэх байсны нууц нь бол өрх гэр бүлийг одоо чадварчлуулагч, чадваржуулах чадвартай ижил тэнцүү ийм аравтын одоо систем тогтолцоонд байна гэж. Ингээд Монголыг судалдаг олон улсын эрдэмтэд судлаачид дүгнэлтээ гаргацсан юм байна. Тэгээ энийг бол амьдрал дээр нь хэрэгжүүлсэн одоо сум бол Хэнтэй аймгийн Баяуа хамгийн зүүн талын доромтой хэлж байгаа ийм сум. Тэр сум улсын тэргүүний сум. Төвний одоо засаг дарга Баян Мөнх гэдэг хүн бол одоо үр дүнтэй амьдрал дээр хэрэгжүүлээд явж байгаа ийм сайн жишээ байна шүү дээ. За Батова статистикийн ороны дараа Баянмөх Батова харуул. 81. За эрхэм гишүүн Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. За тоолгоор бид бас малчтын аж байдлын мэдээллийг давхар бас цуглуулдаг байгаа. За зарим үзүүлэлтүүдээс танилцуулгад бол 21 оны тоолгоор үрдэнгөр бол нийт малчин үрхийн 81% нь цахилгааны их ус үртэй. За 54% нь автомашинтай, 49% нь моциклтай, 74% нь телевизртэй. За нийт малчтын 59% нь эрэгтэй. За нийт малчтын 120
39 буюу 120 мянган одоо зээлтэй. За малчтын насны бүлгийн мэдээлэл бас байгаа. За давхараас энэ 304.5 мянган малчтын 107 мянган нь бол нийгмийн даатгалд хамрагдсан байна гэдэг мэдээллийг бол бид нар цуглуулж байгаа. За хашаа хорооны хувьд бол дулаан хашаа 50.8 мянга, сарвчтай хашаа 133.7 мянга, за сарвчгүй хашаа 65.3 мянга байна гэж энэ мэдээлэл цуглуулсан байгаа. За малын хулгааны мэдээллийг бас цуглуулдаг. 21 оны тоолоор бол нийтдээ 87.2 мянган мал бол одоо өртсөн дүнгээр хулгайд алдагдсан гэдэг мэдээлэл гарсан байгаа. За өмнөх жилүүдтэй харьцуулахад бол 18 онд малын хулгай 900 гаруй хэрэг бүртгэжсэн бол 19 онд 1683, за 20 онд 1049 гэдэг ийм малын тоотлогоо хулгайтай холбоотой мэдээлэлүүд бол гарч ирсэн байна. За баярлалаа. Бодлого чулуу хүмүүстэй ажиг хөнгө үйлдвэр явны бодлого төлтийн газрын дарга. За Батэрдэн шүүний асуултанд хариулъя. За тэгэхээр энэ Монгол мал гэдэг хөтөлбөр бас Монгол Улсын засгийн газраас баталж амжилттай хэрэгжсэн, их хурлаас баталж амжилттай хэрэгжсэн. Тэгэл энэ дээр бол бид нар бас хяналт шинжилгээд үнэлт бол хийсэн байгаа. Эний тайланг бас тань дэлгэрэнгүйгээр нь хөрвүүлэх болно гэдэг хэлье. За дээрэс нь яг өнөөдрийн байдлаар их юм бол улсын хэмжээнд бас малын энэ жилийн тухайд бас ингээд дөрвөн төрлийн гоцаалтурт өвчин гарсан. За шүлхий өвчний өнөөгийн байдал их юм бол нийтдээ одоо 16 аймгийн 95 сумын 157 одоо голомт байна. За гарснаасаа хойш бол 13 аймгийн 63 сумын 124 голомт бол ингээд өвчнээс одоо өвчин бол идэгсэн гэсэн ийм дүгнэлттэйгээр байж байгаа. Бид нар бол шүлхий өвчний вакциныг одоо байгаа хэмжээнд орон нутгад хүргүүлж ингээд тарилгыг бол цаг хугацаанд хийж үүсгэж байгаа. За 2020 оны төсвөөр бол нийтдээ одоо 12 сая тун вакцин авах юм төсөв төсөлсөн. Орсын албаны улстай одоо урьдчилсан байдлаар гэрээгээ байгуулад урьдчилсан хөтөлбөр шилжүүлснээр бид нар эхний вакциныг 1 сарын 10-нд наашаа ингэж ачиж хөдлөхөөр гэрээ байгуулсан. За дараагийн вакциныг бол 3 үе шаттайгаар 4 сарын 5-ны дотор гэхт нийтдээ одоо 22 онд худалдан авах 12 сая тун вакциныг Орсын албаны улсаас татаж нийлүүлэхээр ингэж гэрээгээ байгуулад ажиллаж байгаа гэдгийг бас хэлье. Батманы мөгийн Батэрдэн гүшүүн тодруулж байна. Би цаг багтаагүй нэмэт нэг хоёр зүйл хэлээд тэгэхээр нэгдүгээрт бол одоо цагийн байдал өөрчлөгдсөн, бэлчээрийн ургамлын төрөл зүйл ихээхэн муудсан ийм нөхцөл байдалд хавар их сунж байгаа. Малчид одоо ердийн уламжил таргаараа малаа өвлжүүлж хаваржуулахад хүндрэлтэй байгаа. Тийм учраас малын тижээлийн ургамлыг тарилжуулах, тарилжуулах чиглэлээр та нар ямар анхаарал тавьж байна? Одоо тухайлах юм бол зарим аймагуудад хэрэгжээд эхэлсэн энэ өвлжөө хаварж байгаа хөлөнд тодорхой хэмжээний малын тижээл тарьдаг. За энийг нь одоо үргэлжлүүлэх. Энд бол нэг га орчмын одоо зөвшөөрөл олох энэ боломж байна уу? Төвс хөрөн газрын хүнсний хэрэгцээг хангахтай холбоотой энэ кластер фермүүдэд зориулсан нэг 5-10 га газрыг одоо малын тижээл бэлчээрийн зориултаар ашиглуулах энэ хуулийн зохицуултыг та нар хийж өгөөч. Энэ дээр нэг тодорхой зүйл хэлж өгөөч. За болорч чулуу Шинэгомын болорч чулуу 82. Тэгэхээр одоо бас өнгөрсөн жил 5 аймаг гантаа завлмаар ингээд зуудын нөхцөл байдал шилжсэнтэй холбоотойгоор ер нь бол тарил тижээлийн ашиг тусыг бас манай малчид маань нилээдгүй ойлгодог ийм хэмжээнд хүрсэн байгаа. За тэгээд өнгөрсөн жилийн одоо тарил тижээл дараалангийн бүс нутагт тариалсан одоо малын тарил тижээлийн борлуулалт нилээн сайн байсантай холбоотойгоор энэ 2021 он тижээлийн тарилт бол нилээдгүй хэмжээгээр нэмэгдсэн. Тэгээд бид нар бол сая одоо ургац сургалтын дүнг авч үзэхэд нийтээ улсын хэмжээнд одоо сүүлийн бас хэдэн жил аваагүй 320 мянган тонн ийм тарил тижээлийг хурааж авсан юм үзүүлэлттэй байгаа. За ер нь бол цаашдаа бид нар бол энэ тарил тижээлийг одоо бэлчээрийг хамгаалах үүднээс тарил тижээлийг нэмэгдүүлэх зорилгоор бас хэд хэдэн арга хэмжээг бол авч хэрэгжүүлэхээр ингээд ажиллаж байгаа. Тухайлх юм бол бид одоо энэ Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан тэрбум модтой холбоотойгоор ер нь бол энэ жил яамны зүгээс бол
төвчлөн гүзг харуулж ирсэн. Айныг тодорхой харуул. А тэр зохицуултыг бид нэр хийхээр ажиллаж байгаа. Тэгээд тэр малчин өрхөд одоо нэг гай газрыг өөрсдийнхөө хэрэгцээнд тижэл тариалах зорилгоор бол олох, а энэ дээр бол холбогдох одоо шийдвэрүүдийг бол аймагуудад бид нэр хургуулсан байгаа. Юу гэхээр бол энэ одоо өрхийн хэрэгцээнд зориулсан энэ газрыг хатар газар хагалах зөвшөөрлийг бол орон нутаг өөрсдөө газар зохион байгуулалтынхаа төлөвөнд оруулаад одоо ямар уламжлах юм бол засгийн газраас энийг шийдэж өгөх бололцоотой байгаа. Тийм учраас энийг бол энэ талын мэдээллийг аймагт бол хургуулсан байгаа. А эрчимцэн мал аж ахуй эрхлэгчдэд бол өөрсдийн үсэлтэд гаргах юм бол 5-10 га газрыг бол энэ тижээлийн тариалт дээр олох бас бүрэн бололцоотой байна. Дорчин тогтох зүрэн гүшүүн. За алгаар хойшлууллаа.